Өөрхий сайд дэлхийн болон Монголын багш нарын байрны өдрийг өгтөн боловсролын салбарын үйл ажиллагаатай танилцлаа. За боловсролын салбарын тухайд Монгол хүүхдийн оюун сэтгэхүйн онцлогт нь таарсан бодлого хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаагаа ерөнхий сайдад танилцуулсан байна. Ойрын 4 жил Монгол улсын ирээдүйг бэлтгэх боловсролын салбарт хэд хэдэн бодлогын өөрчлөлт орно гэдгийг салбарын анаас нь төлөвлөжээ. Хүүхэд харах үйлчлэг нь хамрагдах насыг 2-3 болгон тавигдах шаардлагыг өөрчилнө. Цэцэрлэгт хамрагдах насыг 3-5 болгож, цэцэрлэгийн хүүхдийн хоолны зардлын тодорхой хэсгийг эцэг их хариуцдаг болгоно гэж төлөвлөж байгаа юм. Хүүхдийг сургуулийн сурагч болохоос өмнө сургуулийн өмнөх боловсрол, хүмүүжил төлөвлөж тал дээр голлон анхаарна гэдгийг салбарын сайд нэлж байна. Сургуулийн өмнөх баг, суурь боловсролын сургалтын агуулга хөтөлбөрийг энэ Монгол хүнийг, Монгол хүүхдийн хүмүүжил төлөвлөлийг тогтоох дээд буюу ахлах ангийн боловсролыг бидний дэлхийд өсөлтөг Монгол иргэнийг бэлтгэх гэсэн ийм зорилт тавьж энэ 4 жилд бол ажиллана. Боловсролын салбарт олон улсын сурлагын амжилтын үнэлгээнд хамрагдаж, боловсролын чанарыг олон улсын төвшөнд харьцуулах боломжтой болгоно гэсэн нэг их том зорилт байгаа юм байна. Нэг осондоо Монголд эзэмшсэн боловсрыг олон улсад хүлийн зөвшөөрүүлэх гол ажил эрхчлүүлдэг гэдэг нь. Ерөнхий сайдын тухайд боловсрол мэдээж чухал. Үүнээс илүү чухал асуудал бол хүмүүжил төлөвшөлд анхаарах цаг үе ирсэн байна гэдгийг онцоллоо. Нэг зүйл ихээхэн орхигдсон гэж би боддог. Энэ бол хүмүүжлийн асуудал шүү. Сургалт хүмүүжлэл тослох ёстой гэж би үздэг юм байна. Хүн бий болгоно гэдэг, хүний хүмүүжүүлнэ гэдэг өөр хамгийн чухал ажил юм билээ. Тэр хүний хүн болгоно гэж одоо манай эцэг өвгөд ярьдаг бас хүнээр хүн хийнэ гэж. Тэгэхээр хүний гэр бүлийн хүмүүжлэл гэж байна. Одоо сургууль дээр одоо хамгийн чухал хүмүүжлэл гэж сургуулиас олж авдаг гэж боддог юм шүү. Дэлхийн болон Монголын багш нарын өдрийг өгтөн боловсрол шинжилгээ ухааны яамнаас боловсролын цахим шилжилт үзэглэн зохион байгуулсан. Боловсролын салбарт цэцэрлэгийн насны хүүхдийг бүртгэхээс эхлээд дээд боловсролын дипломын лавлагаа хүртэлх боловсролын бүхэн шатны үйлчлэгийг цахимаар үзүүлэх боломжтой болсон гэдгийг харуулж байгаа. Хүний нүрийг 486 цагаар таньж байгаа 3-р хэмжээстэр. Тэгэхээр бага ангийн хүүхдүүд жишээ нь одоо Spider-Man-ер ч юм уу Үлгэрийн Баатараар хичээлээ залгуулах боломж бүрдэж байгаа гэсэн үг юм. Тэгэхээр одоо энэ төрлийн технологи бол бидний цэвэр өөрсдөө хөгжүүлсэн одоо олон улсын зах зээлд харахад бэлэн болсон бүтээгдэхүүн байна гэсэн үг. Үзэгсэлэн төрийн болон ховийн хөвшлийн 13 аж ахуй нэгж байгуулах оролцлоо. Үзэгсэлэнгийн хүрээнд Улаанбаатар хот орон нутгийн ерөнхий боловсруулалтын сургагч багш нар өдөрт халдан тушаалтнуудад зориулсан сургалтын удирдлагын систем ерөнхий ойлголтыг өгсөн байна. Газрын тос боловсруулалт хөдөлмөрийн бүтээн байгуулалт үндсэндээ 4 үе шатаас бүрднэ. Өнөөдөр эхний шат буюу технологийн бус барилга байгууламж